Арим төрөг үзэгчдээ тайм тайлбар хөтөлбөрийн шинэ 7 өдрийн эхний дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Бидний удаагийнхаа дугаартаа хөтөлбөрийн зах зээлд эмэгтэйчүүдийн оролцоо, тэр дундаа шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх боломж бий талаар тайм мэдээллийн хөтөлбөрөөр хүрэхээр бэлтгэлээ. За эхний мэдээллээр хүргэе. 2021 оны 4-р улирлын байдлаар Монгол улсын хүн ам 3,312,275 байгаа гэсэн тоон судалгаа мэдээ байна. За үүнээс хөтөлбөрийн насны хүмүүсийг авч үзэх юм бол сая 220,700,000 хүн хөлмрийн насны хүмүүс байгаа юм а. За үүнээс гадна хөлмрийн насны за халамжийн за мөн тэтгэврийн ахмад наснууд гэсэн англил дунд багтаж байгаа хүмүүсийг тоо мэдээлэлээс харах юм бол нийтдээ улсын хэмжээнд сая 265,500 орчим мянган хүн хөлмрийн насны залуус байгаа юм. За хүйсийн харилцаа ийм байгаа мэдээлэл байгаа бол үүнээс боломжит ажиллах хүчний тоол 45,100 хүн, за өргөтгсөн ажиллах хүнээс гадуурх 833,100 хүн байгаа гэсэн статистик тоон мэдээллийг салбарын амнаас гаргасан байгаа юм а. За үргэлжлүүлэн дараагийн мэдээллийг хүргэе. За хөлмрийн хүн амын эрхлэлтийн байдлыг 2021 оны 4-р улирлын байдлаар авч үзэх юм бол 44.7% нь эмэгтэйчүүд, 55.3% нь эрэгтэйчүүд гэсэн тоон үзүүлэлт гарч байгаа юм. Өөрөөр хэлбэл хөлмрийн зах зээл дээр эрэлт болон нийлүүлэлтийн судалгааг харьцуулж авч үзвэл за ийм ялгаа зааг гарч байгаа юм. За өөрөөр хэлэх юм бол хөлмрийн зах зээл дээр эрэлт их байхад нийлүүлэлт түүнийг давсан хангалттай биш байна гэдгийг ч мөн салбарын амнаас хэлж байгаа юм. За ажил эрхэлж байгаа ажил мэргэжлийн ур чадвар дээр хөдөлмөрийн зах зээл дээр эрэгтэй болон эмэгтэй хүмүүсийн чадвараар нь ангилж авч үзэх юм бол эмэгтэйчүүд 52.9% нь дунд, за 37.8% нь өндөр, за 9% нь бага гэсэн үнэлгээтэй гарч байна. За харин эрэгтэйчүүдийг авч үзэх юм бол 70.5% нь дунд, 22.2% нь өндөр, за 6.6% нь бага байна гэсэн статистик тоо мэдээллийг салбарын амнаас гаргаж байна. За ерөнхийдөө ажиллах хүч хөдөлмөрийн зах зээл дээр гаргаж байгаа энэ тоон судалгаа мэдээллээс за хүүхдээ асрах, за өндөр насны ахмадуудыг асрах гэд эмэгтэйчүүдийн үүрэг оролцоо тууштай ажлын байраа хадгалж үлдэх тал дээр бол эрэгтэйчүүдийнхээс тоон мэдээлэлээс харахад сул байгаа юм. За учир нь за нийгмийн хэрэгцээт асуудлыг хангахын тулд эмэгтэйчүүд бол эрэгтэйчүүдийг бодох юм бол илүү хөдөлмөр эрхэлдэг гэсэн ийм тоон судалгаа байгаа юм а. Ингээд салбарын сайдаас бид дараах мэдээллээр тодруулга авсныг одоо хүргэе. За Монгол улсад яг одоо 3.3 сая хүн амтай, за 2.1 сая иргэн болвол одоо ажиллах боломжтой хөдөлмөрийн насны хүмүүс гэж хэлж болно. За 1.2 сая хүн болвол хөдөлмөр эрхлээд байна. Хөдөлмөрөөс гадуур хүн амын хувьд бол нэг ойролцоо 800-900 орчим мянган хүн байна. За эдгээрийн 65% нь бол эмэгтэйчүүд байгаад байна. За энэ өөрөө юутай холбоотой вэ гэхээр өнөөдөр хүүхдээ асрах, ахмадаа асрах, за эсвэл жирэмсний декрет гэдэг ч юм уу тий. Эдгээр асуудлууд дээр дийлэнх нь эмэгтэйчүүд байгаад байна гэсэн үг. Нин ялангуяа сая цар тахлын үед хөдөлмөрийн оролцооны түвшин гэж одоо бас нэг ийм статистик үзүүлэлт байдаг. За хөдөлмөрийн оролцооны түвшнийг аваад үзэхлээр эрэгтэйчүүд эмэгтэйчүүдийн хоорондын зөрүү 25% байгаад байна. За 25%-аар одоо бага эмэгтэйчүүд одоо илүү хөдөлмөрийн зах зээлд оролцоод байна гэсэн ийм дүн мэдээлэл нь өнөөдөр цар тахлын үед сургууль цэцэрлэг одоо хаалттай байсантай шууд бас нэг талаараа бол маш их өндөр холбоотой байгаа юм аа. Тэгэхээр энэ нь дээр мэдээж өнөөдөр эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжиа гэж байгаа бол нэг талдаа яг хүүхдийн хөгжил хүмүүжил асаргааны асуудал нэг талдаа яригдах нь байна. За нөгөө талдаа бол мэдээж ахмад насны асрамжиг асаргаа тийм ээ одоо яг энэ асаргаа савлгааны асуудал бол бас яригдах ёстой. Эмэгтэйчүүдийн яг одоо энэ хөдөлмөр эрхлэлтийг хэрхэн яаж дэмжих вэ? Нөгөө талдаа ажил хөдөлмөр эрхэлж байгаа яг энэ захиргааны төвшөнд ажиллаж байгаа эмэгтэйчүүд удирдлагын төвшөнд гарахад яг юу дутаад байна вэ? Өөртөө ихтгэлгүй байдаг юм уу? Эсвэл одоо хүүхэд харах одоо тэр боломжууд нь байдаг юм уу? Ямар боломжууд нь хомс байгаад байдаг юм? Энэн дээр хэрхэн яаж дэмжих вэ? Хэрхэн яаж одоо чадварын дэвшлүүлэх үү, манлайллын нэмэгдүүлэх вэ гэдэг ийм одоо хөтөлбөр бас хэрэгжиж байгаа юм аа. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 208,800 орчим хүн төрийн албанд ажиллаж байгаа мэдээлэл байна. За үүнээс 62.3% нь эмэгтэйчүүд эзлэж байгаа юм. За ажил эрхлэлтийн зарим үзүүлэлтээр авч үзэх юм бол за эмэгтэйчүүдийн эзлэх хувь болон эрэгтэйчүүдийн эзлэх хувийг та бүхэн тоон судалгаанаас харж болохоор байна. За эрэгтэйчүүдтэй харьцуулахад эмэгтэйчүүдийн харьцангуй бага тоо гарч байгаа юм. За гисэн хідэж дунд болон доод шатнд бол за тэр дундаа үйлчлэгээний салбарт бол эмэгтэйчүүдийн ажил эрхлэлт, хөдөлмөр эрхлэлт бол хамгийн өндөр түвшинд байгаа юм а. Шийдвэр гарах түвшинд эрэгтэйчүүдтэй харьцуулахад 13%-аар бага байна гэсэн судалгаа гарч байна. За өөрөөр хэлэх юм бол Монгол Улсын төрийн албаа агчид за англиар нь авч үзэх юм бол за улсын хурлын гишүүд 17.6%, засгийн газрын гишүүд 11.4%, за дэд сайд, за мөн
ажил албан тушаалаар нь гарсан мэдээллийг тоон үзүүлэлтээс харахад ийм байна. Монгол Улсын төрийн албан хаагчид албан тушаал ангиллаар нь авч үзэх юм бол засгийн газар болоод аймаг нийслэл төрийн байгууллагат эмэгтэйчүүдийн шийдвэр гаргах түвшин тодорхой оролцоотой байх ёстой гэж тусгасан байдаг. За тухайлбал засгийн газар аймаг нийслэлт 15%, дүүрэгт 20%, суманд 25%, хороонд 30%-аас доошгүй албан тушаал хаших заалт байдаг. За гэтэл аль аль нь биелэхгүй дундаас доод шатанд ажилласан хэвээр байгаа юм а. За иймээс ч бодлогын хэмжээнд анхаарах шаардлагатай ч мөн салбарын сайд хэлж байсан. За Монгол Улсын хэмжээнд өнөөдрийн байдлаар төрийн албан 208,864 албан хаагч байгаа юм. За үүнээс 65.9% буюу 137,665 хүн үйлчлэгээний салбарт ажиллаж байна. За 21.9% нь төрийн тусгай албанд ажиллаж байгаа бол 10.1% нь төрийн захиргаа, за 1.9% буюу 4,165 хүн улс төрийн албанд ажиллаж байгаа ийм мэдээлэл байна. За цаашид төрийн албанд ажиллах тэр дундаа шийдвэр гарах төвшинд ажиллах эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх тал дээр төрийн албаны зөвлөс тодорхой шатраатай ажлуудыг хийхээр төлөвлөж байгаа. За өөрөөр хэлбэл ур чадварт суурилсан боловсон хүчнийг ажил мэргэжлэр нь дүгнэж шатлалын байдлаар дэвшүүлэх ийм зорилго тавьж байгааг төрийн албаны зөвлөлийн дарга бидэнд мэдээлж байсан юм. Ингээд төрийн албаны зөвлөлийн дарга Баатар Зорги яриаг үзэж та бүхэнд хүргэе. Ер нь 208,000 төрийн албан хаагчд байна. Эдгээр 208,000 төрийн албан хаагчдын 62.3% нь бол эмэгтэй төрийн албан хаагчд эзэлж байгаа. А бас дотроо бол төрийн албаны төрлөөсөө шалтгаалаад өөр өөр. А гэхдээ одоо төрийн захиргааны шийдвэр гаргах төвшөнд одоо эмэгтэйчүүдийн эзлэх хувь бол харьцангуй бага байгаа. Төрийн нарийнчгийн даргын, агентлагийн даргын, аймгийн болон дүүргүүдийн тамгийн газрын дарга нарын иргэдийн хурлын нарийн бичгийн дарга нарын төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоо эзлэх хувь бол бага 13%-тай дунд ч байгаа. А ийм учраас энэ одоо боломжийг нээх нь эрхцүүлэн зохицуулалтын хувьд бол боломжтой. Сонгон шалруулалтын давааг давсан тохиолдолд эмэгтэйчүүд томилогдох боломжтой нь боломж бүрдэж байгаа. Өнөөдөр 1500 одоо 13 сул оронтой бэлэн байна. Энийг 315 нь бол өдөрдох албан тушаалын сул оронтой бэлэн байгаа. Энэ дээр үнэхээр ихтэй сургуульд дунд сургуульд эмэгтэйчүүд харьцангуй эрэгтэйчүүдийн бодвол зарим тохиолдолд сурлагтай, идэвхтэй, зохион байгуулалттай нямба байдаг. Тэр байдал төрийн албаны соёлд бол нэвтэрдэг. А энэ байдлаар бол бидний зорж байгаа зорилго бол өдөрдох ажилд эмэгтэйчүүдийн манлайллыг өсгөхөд эмэгтэйчүүдийн оролцоо таны оролцоо ямар вэ гэдэг чиглэлээр энэ дээр хэлцэж байгаа. Цаашид бол нэмэгдэнэ. А нэмэгдэх боломж бол байгаа. А боломжийг бүрдүүлэх орох боломж нь бас төрийн албаа хаагч эмэгтэйчүүдэд байгаа. Бид нар одоо сая энэ чуулганд оролцогчдыг өмнө нь 4 үе шаттай сургалтанд оролцуулаад хандлага соёлын өөрчлөлт хийгээд дизайн сэтгэлгээ, сэтгэлгээний хандлага, бусад одоо төрийн албан хаагчдаа сэтгэл зүйн хөвд сорих, бусад одоо өндөр хөгжсөн орнуудын төрийн албанд нэвтрдэг бүтээмжийн чиглэлүүдээр маш өргөн хэмжээний сургалтыг зохион байгуулсан. Энэ сургалтаас төрийн албан хаагчд маань эмэгтэйчүүд маань ажилдаа тусгаж аваад үр дүн гарах боломжууд бол бүрдэж байгаа. А үр дүн гарах боломж нь одоо сонгон шалруулалтын зарчмаар одоо ажил албан тушаал томилогдох боломжууд нь нээгдэж байгаа. 2019 оноос эхлэн төрийн албаны зөвлөл чадварт суурилсан одоо чадхыг нэмэгдүүлэх мэрэгжлийн бэлтгэх зарчим баримтлан ажиллаж байгаа. За өнөөдөр төрийн ордноо ур чадвар эмэгтэйчүүдийн оролцоо төрийн албанд хэрхэн нэмэгдүүлэх вэ гэдэг сэдвэрт чуулган уулзалт басан. За энэ үеэр ч бас оролцож байгаа төлөөллүүд энэ тал дээр бас саналаа хэлж байсан. Харьцангуй төрийн албанд ажиллаж байгаа эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хувьд эмэгтэйчүүдийн ачаалал 2-3 дахин өндөр байдгаа гэсэн тоон судалгаа гарсан байна. За өөрөөр хэлэх юм бол ажлаас гадуурх ачаалал буюу за хүүхдээ өсгөх, ахмад насныг одоо харах, тэжээх, за мөн гэр бүлийн асуудалд анхаарал хандуулах нь эрэгтэйчүүдийнхээс хамаагүй илүү байдаг юм судалгаа гарсан байгаа. За тиймээс цаашид эмэгтэйчүүдийн оролцоо шийдвэр гарах түвшинд нэмэгдүүлэх тал дээр төрийн албаны зөвлөлөөс тодорхой шатраасан ажлуудыг хийхээр төлөвлөж байна. Ингээд төрийн албаны зөвлөлийн гишүүн Амар Төгсөн яриаг үзэж та бүхэнд хүргэе. Нийтлэг байдлаараа одоо зөвхөн ажил амьдралын байдлаасаа гэхэд нийтлэг агуулгаараа эмэгтэйчүүдийн хүлээх хариуцлага үүрэг гэдэг ч юм уу ажлаас нь гадуур одоо нэмэгдэл тийм ачаалал үүрэг бол байдаг. Тэгэхээр энийг одоо бас нэг талаар нь зөвхөн эмэгтэйчүүдийн үүрэг гэдэг юм ийм байдлаар бус тэгш
ойлголт тэгш боломж, тэгш оролцоо гэдэг агуулгаар одоо хандлагуудаа өөрчлөё гэдэг нэг юм асуудал ярьж байна. Хоёрдугаарт бол ерөн төрийн албанд одоо чадхуун зарчим дээр суралсан шатлан дэвшүүлэх одоо тогтолцоог хэрэгжүүлнэ гэдэг төрийн албан шинтэглийн хүрээнд 2019 оноос хойш хэрэгжиж байгаа хууль маань явж байна. Тэгэхээр энэ одоо хүрээндээ бид гол одоо ажлын байран дээр тавьж байгаа шалгуур маань гүйцэтгэл, ур чадвар суралсан байх. Нөгөө талаараа одоо сургалт хөгжлийн одоо болцоог нь хангасан байх гэдэг энэ асуудлууд байдаг. Тэгэхээр эмэгтэйчүүдийнхээ сургалт хөгжлийн одоо хуулиар тавигдж байгаа шаардлагыг хангахын тулд удирдлагын акц юм хэрэгжүүлж байгаа сургалтын хөгжтөө юмч чанар одоо агуулгыг өргөжүүлэх одоо илүү практик хэрэглэн суралсан байдлаар нэмэгдүүлэх энэ агуулга яригдаж байна. Нөгөө талаараа бид бас эмэгтэйчүүдийн үнэхээр ажлын ачаалал төрийн үйл ажиллагааны өөрийнх нь одоо процесс хийгдэх үйл ажиллагаанууд хэр ил толд хэд ойлгомжтой хэр одоо зөв үнэлэгдэж байна вэ гэдэг дээр эргэж харах хэрэгтэй гэж үзэж байна. Зөв тэгш одоо шударгаар үнэлэгдэж байгаа тохиолдолд аль нэг хүсийн давуу байдлыг гаргах юм боломжгүй. Тийм учраас энэ одоо оролцоог тэгш байдлыг бий болгох тал дээр бүгд хамтарч ярья гэдэг агуулгаар өнөөдрийн одоо уулзалт хэлцүүлэх маань зөвхөн байгуулагдж байгаа юм аа. Төрийн захиргааны албан тушаалд ажиллаж байгаа эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэгтэй ер нь төрийн албаны ангиллаар наваад үзэхээр одоо тэргүүн төвшмөлт гэхэд 92 нийт 92 одоо албан тушаалд ажиллаж байгаас 33 ч гэдэг юм уу. За эрхэлсэн төвшмөлт одоо 413 албан хаагч байгаас 276 гихмичлэнгээр ер нь бол хуулиар тогтоосон шаардлага квотыг хангахгүй байна гэдэг энэ үзүүлэлтүүд маань бол ангил бүрээр гардаг. За энэ саний хэлсэн тоо бол 2020 оны тоо байгаа. А энэ 21 оны тоо бол эцлэгдээд бүр англи зэрэглэнээс хүүсээр бол гарч байгаа. Хуулиар тогтоосон хугацаа ямар ч байсан эхлээд одоо хүмүүс их мэддэг тийм хамгийн одоо дээд англил зэрэглэл боёо төрийн захиргааны зөвхөн албан тушаалд төрийн нэрийн болох гэж хэлдэг тийм ээ. Тэргүүн төвшмлийн албан тушаалд ажиллахад доод зохин одоо төрийн албанд 16 жил ажилласан байх. Түүнээс одоо эргэлсэн боёо өмнөх одоо ашиглал англилд 8 жил ажилласан байх гэдэг энэ шалгуур тавигддаг. Гэхдээ энэ бол зөвхөн одоо тухайн одоо албан хаагчийг шатлан дэвшүүлэхэд зөвхөн нэг одоо шалгуур үзүүлнэ. Энэ бол одоо зөвхөн ганцхан одоо хугацаа хэмждэг үзүүлэлт биш. Одоо бид чадхуун зарчим гэж ярьж байгаа ур чадвар суурилсан одоо сонгон шалгуулалтын систем, ур чадварыг илрүүлэх харилцаа хандлага, ёс зүй энэ бүх олон талаас нь харж сонгодог байх энэ сонгон шалгуулалтын тогтолцоог шинжилж байгаа. За яг ийм шалтгаанаас болоод төрийн албаны за удирдах албан тушаалтнд эмэгтэйчүүд томилогдож чаддгүй асуудалд бол өөрчлөлт оруулахар төлөвлөж байгааг бол төрийн албаны зөвлөлөөс мэдээлсэн. За хөдөлмөрийн зах зээлд эмэгтэйчүүдийн ажиллах хугацаа эрэгтэйчүүдтэй харьцуулахад харьцангуй бага байдгийн судалгаагаар тогтоогдсон юм. За учир нь олон хүүхэд төрүүлэх, ажлаас завсарлах хугацаа их байдаг учраас ажлын бүтээмж, ур чадварт тодорхой хэмжээнд нөлөөлдөг юм судалгаа байна. За тиймээс сурч боловсрох, мэрэгжлээ дээшлүүлэхэд нь онцгой анхаарч дэмжлэг үзүүлэх шаардлагатай байгаа ч юм уу зарим их сурвалжууд хэлж байна. Өөрөөр хэлбэл үнэхээр төрийн албанд чадвартай боловсон хүчин байх юм бол за цаашид ажиллаа тодортой удаан хугацаанд хийх сонирхол байх юм бол за бодлогоор дэмжихэд бол тодорхой хэмжээнд дэмжлэг үзүүлэх юм боломж байгаа ч юм хэлж байла. Монгол улсын одоо хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бүх шатны байгууллагад ажиллаж байгаа эмэгтэйчүүдийн одоо оролцооны судалгаа хийгээд үзэхлээр гүйцэтгэх албан тушаалд буюу одоо үндсэндээ дунд доод шатанд бол 62% эмэгтэйчүүд байгаа. За тэгээд шийдвэр гаргах түвшинд гээд ирэхлээр 14.5-аас 17% үзүүлэлттэй байгаа нь хангалтгүй үзүүлэлт нэг талаасаа. А нөгөө талаасаа бид нар ямар боломжуудыг олгож ийж эн доор одоо шатанд бэлтгэгдэж байгаа эмэгтэйчүүд маань яг төрийн албаны хуулиараа мэрэг зарчмаараа одоо дэш нь дэмжигдэж удирдах дээд албан тушаалд ажиллах болцоо олдох вэ гэхлээр хамгийн нэгдүгээрт бид нар төрийн албанд ажиллаж байгаа эмэгтэйчүүдтэй ажлын байран дээр хөгжих боломжийг нь олох шаардлагатай байгаа. Тэр нь юу гэсэн үг вэ гэхлээр эмэгтэй хүмүүс бол давхар үүрэгтэй. Эрэгтэйчүүдтэй нэгэн ажил мэрэгчлэрээ ажиллаж байгаа боловч хүүхдээ төрүүлэх, хүүхдээ асрах, хүүхдээ хүмүүжүүлэх, сургууль цэцэрлэгт нь одоо анхаарах гээд нөгөө ээж хүнийхээ эх хүний үүргийг давхар гүйцэтгэдэг учраас ажлын байран дээр нь ажиллахад нь альваа удирдах албан тушаалтан эмэгтэй албан хаагчдаа ажлын байран дээрээ суралцах магистр хамгаалах байдаг юм уу те мэрэгжлийн зэрэг дэвэ нэмэгдүүлэхэд нь одоо чөлөө хүсэх, онлайнаар ажиллах, зайгаар
ажиллах боломжийг нь олгоод өгөх юм бол төрийн одоо удирдах албан тушаалтан эмэгтэйчүүдэд маш том боломж болно, дэмжлэг болно гэж үзэж байгаа. За хоёр дахь нь юу шаардлагатай байна гэд энэ эмэгтэйчүүдээс асуухлаар орон сууц, нийгмийн баталгааны асуудал, нийгмийн хамгааллын асуудал дээр бид нөгөө аль болохоор нөхөр нь асуудлаа шийдэх ёстой, гэр бүлийн маань хүн орон сууцны асуудлаа шийднэ гэдэг нь ч хүлээх биш. А тодорхой төвшөнд ажиллаж байгаа эмэгтэйчүүд те орон сууцны квот хуваарлахдаа, за одоо юу гэдгийг орон сууцны зээлд хамруулахдаа тодорхой хувь нь 30%, 40% нь эмэгтэй албан агчаас авна гэдэг ийм тодорхой дэмжлэгийг төрийн удирдах ажилтан албан тушаалтнууд үзүүлэх юм бол эмэгтэйчүүд маань мэрэг зарчмаар амжилтанд хүрэх анхан шатны одоо боломж болцоо бүрдэнэ гэж ингэж авч үзэж байна. Хөдөлмөрийн зах зээл дээр ажиллаж байгаа эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хүсээр нь авч үзэх юм бол дунд олон дундаас доод шатанд эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлт дийлэнх хувийг эзэлж байгаа бол за шийдвэр гаргах төвшөнд эрэгтэйчүүдийн эзлэх хувь бол дийлэнх хувийг эзлэж байгаа юм мэдээлэл байна. За зөвхөн цар тахлын үед гарсан судалгаагаар 160 орчим мянган төрийн албаа хаагч цар тахлын энэ үед ажилласан юм мэдээлэл байгаа бол 101 мянган эмэгтэйчүүд ажилласан юм судалгаа байгаа юм аа. Тэгэхээр дунд олон дундаас доод шатанд эмэгтэйчүүд үүрэг оролцоо за хөдөлмөрийн зах зээлд эзлэх хувь харьцангуй өндөр байгаа. За тиймээс шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэхэд анхаарах, за бодлогоор дэмжих зайлшгүй шаардлага байгааг чуулганы үеэр эмэгтэйчүүдийн төлөөлөл бас энэ төр дээрээс хэлж байсныг энэ хэлхэн зүйтэй олоо. За цаашид ер нь хөдөлмөрийн зах зээл дээр эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэхийн тулд за бодлогоор дэмжиж, за нийгмийн асуудалд нь анхаарах, за гендерийн тэгш бус харилцааг бол үгүй болгох ийм бодлого баримтлж ажиллаж байгаа хүний эрхийн үндэсний комиссаас хэлж байсан. За өөрөөр хэлэх юм бол нийгмийн хандлага, сэтгэл зүйг өөрчлөх шаардлага бий. За олон улсын жишгээр шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн квотыг нэмэгдүүлэх, дунд олон доод шатанд эрэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх хэрэгцээ шаардлага бий гэдгийг ч мөн алтны их сурвалжууд хэлж байлаа. А гендер эрэгтэйч байдлыг хангах тухай хуулиар квото заасан байдаг те. Ялангуяа удирдах албан хаагчид аль нэг хүйсийн төлөөлөл байх ёстой гэдэг квото байгаа юм л да. Тэрийг харахаар ингээд засаг даргаын томын газрын төвшин, засаг дарга эрэгтэй хурал, агентлагийн дарга гэд явахаар энэхүү квотод ер нь хангахтч байгаагүй юм байна. Дөхтөг гэж байна те. Яамын төвшинд ч гэдэм үү арай дөхтөг гэж байна. Тэгээд ингээд юуны захиргааны шатлал буурах тусам энэхүү тоон улам багасаа явчихдаг. Тэгээд 10 жил өнгөрлөө. Одоо яагаад энэ квот хүрэхгүй байгаа юм бэ гэж асуудал байна л да. Тэр энэ талаас өнөөдрийн оролт эрэлтгчд маань тал талаас дүн шинжилгээ хийлж байна. А тэгэхээр эмэгтэйчүүдийн энэ нэг аль нэг хүйсийн төлөөлөл эмэгтэйчүүд л аваад байна л да. Эмэгтэйчүүд энэ кодонд хүрч чадахгүй байна. Өөрөөр хэлэх юм бол удирдах албан тушаалыг бага тоогоор хашаад байт юм байна. Тэгээд энэ шалтгаан нөхцөлийг олон талаас нь харах хэрэгтэй байх, ганцхан шалтгаан гэж байхгүй. Тэгээд нэгэн туйлчсан учраас хэрэгжүүлэх үүрэгтэй. Хэрэгжүүлэхийн тулд одоо яах хэрэгтэй юм бэ? Тэгэхээр цаашдын бодлого ёшоо чиглүүлэх хэрэгтэй байна. Хоёрдугаарт хандлага гэдэг юм аас өөрчлөх хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл илүү эмэгтэй хүнийг дэмжигд бэлэн хэрвээ шалгуур ур чадвар мэдлэг нь хүрч байгаа бол тухайн албан тушаалтан томилход бэлэн эмсэтгэл зөөс хэрэгтэй байгаа юм байна. Багаар ажиллаж чадна гэхдгэл юмш хэрэгтэй байна. За дахиад эрэгтэй хүмүүст адилхан шийдвэрийг хэрвээ мэрэгсэн салбартаа ажиллаж байгаа юм бол гаргаа явж чадна гэх итгэл үнэмшлийг бас хэрэгтэй гэдэг юм байна. За хамт олонны зүгээс, нийгмийн зүгээс бас энэ зөвхөн эмэгтэй хүнд хаягдлаж нэмж тавьдаг шаардлагууд хувь хүнд нь аюулж тэ эмэгтэй ухраас нарагдах үзэгдэх байдлаар нь хилдэг ярддаг үгээр нь тэ ингэж ялгуулдаг юм уу тэ арай өөрөөр очиж үздэг энэ байдлаас нийгмийн зүгээс өөрчлөгдөж бүгдөөр анхаарал хандуулах шаардлага тайна гэдэг л ярилцж байна да. Тэгэхээр дунд шатанд бол эмэгтэйчүүдийн одоо ажиллах хөдөлмөрийн зах зээл дээр эзлэх хувь бол 62.3% харьцан өндөр хувьтай гараад байна. Гэтэл яг шийдвэр гаргах төвчин дээр үнэхээр эмэгтэйчүүдийн оролцоо бага байна гэж маш олон жил ярилаа. Тэгвэл бид энэ асуудалд ер нь цаашаад яаж анхаарах хэв юм? Яавал илүү бодиттой үр нөлөө гарна гэж үзэж байна. Тогтолцооны хувьд шууд анхаарах хэрэгтэй байна. За хууль бодлого бол байна тийм ээ. За тэгвэл тогтолцоо механизм чи өөрөө зохион байгуулалтын үед бид нэрийг дэмжиж чадчих байгаа процедур байна, томилж байгаа процедур байна. А түүнийг нь хүлэн зөвшөөрч хянан шалгаж байгаа процедур байна гэдэг. Ингээ одоо бол зохион байгуулалтын төвшөндөө илүү анхаарах хэрэгтэй байна. Тэгээ ийхүү анхаарахын тулд одоо тэр нийгмийн хандлага, байгууллагын хандлага одоо манлайлал гэдэг юм бол үнээр чухал юм л. Одоо нэг зүйлийг ус төрд нэр дэвшсэн эмэгтэйчүүдийн дахин давтаа хэлээд байгаа нь нийгмийн сэрэгт айлт эмэгтэй хүн дэр илүү хүнд байдаг. Хувь хүнийх нь байдалтай илүү их холбож гоочлтгоо. Арга хэмжээ хийсэн үйл ажиллагаа гаргасан шийдвэрт гэхээсээ илүүгээр өөрийнх нь хувийн байдалтай холбоотой асуудлыг авч үзээд байгаа нь төвхтөө олгодог, нэр дэвших хуран зургийг хугалдаг, дахиж ийм байдалд орох эрсдэл үүрэх хүсдэг байл гэж байгаа юм. Тэгэхээр энэ нийгмийн хандлага бас чухал хүлээж авч байгаа хөрс суур бидний өөрөө ер нь эмэгтэй хүнээс юу хүлээгээд байт юм бэ гэдэг асуудал бас чухал болж байна.
тэгээ эрэхтэн мэдээж хамтын ажиллагаа чухал. Одоо юу гэдэг ялгарчаад хэдүүлээ энэ нийгмийг гоё хөгжүүлнэ гэж байхгүйгээс цааш. Тэгэхээр одоо хамтын ажиллагаа бие биенээ өглөн зөвшөөрөх соёл бас хэрэгтэй. Тэгэхээр олон улсад ер нь дэлхийн бусад улс орнуудад яг одоо энэ асуудал дээр хэрхэн яаж анхаардаг юм бодлого чиглэлнөр нь ямархуу байдгийг ямар ахиц твшил гардаг. Анхаасаа эхлээл одоо процедур дээр эмгтэй хүн дандаа хамт явж байгаа. Тэгээ албаар одоо хэрвээ шалгуурыг хангасан л бол томилгоос татгалздаггүй. Тэгээ тэр нь зөвхөн төрийн алба биш бизнес дээр ч гэсэн одоо төлөөлөн удирдах зөвлөл хяналтын зөвлөл бүгдөө эмгтэй хүний оролцоотой байх ёстой гэдэг хүлэн зөвшөөрч. Тэгэхээр энэ явц л юм байна л та энэ үргэлжилдэг. Тэгэхээр тодорхой үе шатыг дамжаа явдаг. Тэгэхээр манай бол одоо илүү ахиц гарах ёстой болсон цаг үе мөн. Хөтөлбөрийн зах зээл дээр эмэгтэйчүүдийн оролцоо 62% байгаа. Энэ бол зөвхөн төрийн албанд ажиллаж байгаа эмэгтэйчүүдийн статистик тоон мэдээлэл байгаа. За шийдвэр гаргах түвшинд 14.5-17% байгаа гэсэн ийм тоон судалгаа байна. За харин эсэргээрээ хуваараа бизнес эрхэлдэг эмэгтэйчүүдийн оролцоо төрийн албатай харьцуулахад харьцангуй өндөр таа гарсан. За эмэгтэйчүүдийн эзлэх хувь бол 70%. За шийдвэр гаргах түвшинд 80-90% байдгаа гэсэн ийм тоон судалгаа гарсан. За гэхдээ асуудлыг том зургаар нь харах юм бол хувийн хөвшөлт эмэгтэйчүүдийн оролцоо их. За төрийн албанд бага байгаа гэж болохгүй. За энэ хүйсийн харилцаа ижил тэнцүү байх. За даа ялангуяа төрийн албанд эмэгтэйчүүдийн оролцоо шийдвэр гаргах түвшинд нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага бий гэдгийг ч чуулганд оролцож байгаа эмэгтэйчүүдийн төлөөлөл хэлж байлаа. За цаашид үүнийг салбарын яам бодлогоор дэмжиж ажиллах шаардлага бий гэдгийг ч салбарын сайд эндэр дээрээс үзэгчдэд мэдээлэл өгсөн. За өөрөөр хэлэх юм бол за цалинтай ээж хөтөлбөр хэрэгжснээс хойш тодорхой үр дүн гарсан учраас цалинтай гэр бүл хөтөлбөрийг хэрэгжүүлэх талаар ч мөн салбарын сайд хэлж байлаа. За учир нь гэр бүлийн хүрээнд эрэгтэй эмэгтэй хүмүүсийн оролцоо тэгш байх үднээс за өрхийн тэргүүн болон гэрийн эцэгтэй одоо үүрэг оролцоог ижил тэнцүү байлгаж за халамжаас өгж байгаа мөнгө ч гэсэн гэр бүлд нь зарцуулагдах байдлаар хувьд тусгасан гэдгийг ч мөн тайлбарлаж байлаа. Ингээд хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Арын зөв сайд яриаг үзэж та бүхэнд хүргэе. Өнгөрсөн хугацаанд бол цалинтай ээжүүд хөтөлбөрийн хүрээнд бас тодорхой ахиц дэвшил гарсан. Цаашид яг энэ мэтчлэн эмэгтэйчүүд хөтөлбөрийн зах зээл дээр ажил мэргэжлийн алдахгүйгээр одоо тууштай ажиллахын боломж нөхцөл төр төрийн ямар бодлогоор нь өгүүлэгдэж байна гэж та бүгд харж байна. За мэдээж хөтөлбөр нийгмийн хамгааллын яамны хувьд бол яг одоо хүүхэд харах үйлчилгээ, зам мөн одоо асаргаа сувилгааны чиглэлд одоо ямар ажлууд хийх вэ гэдэг асуудал бол өөрөнгө ингээ урган гарч ирж байгаа. За цалинтай ээж хөтөлбөрийг бид нар жишээлбэл 2021 оны 7 сараас хойш цалинтай эцэг их гэж одоо өргөжүүлсэн буюу хүүхэд харах асуудал зөвхөн одоо эмэгтэйчүүдийн асуудал биш юма гэдэг эрэгтэйчүүдийн ч гэсэн одоо оролцоо боломж нээлттэй байдаг юм шүү гэдгийг бол хуульчилж оруулж ирсэн. Буюу 0-аас 3 насны хүүхдээ ээж нь ажиллаад аав нь одоо бас харж байгаа тохиолдол байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр аавын оролцоог нэмэгдүүлж бас энэ хөтөлбөрт амрагдах боломжийг нэмэгдүүлсэн. За нөгөө талдаа хөтөлбөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгад аавын оролцоо, аавын одоо цалинтай одоо амралт, эсвэл одоо 0-аас 3 насны хүүхэдтэй ганц бие аавууд ч гэсэн бас байгаа нь өнөөдөр бас үнэхээр сэтгэл эмзэглэм асуудал мөн үс мөн. Тэгэхээр эдгээр аавуудын ажлын байрны одоо аюулгүй байдал, за одоо үүрэг хүсээгүй байхад 0-аас 3 насны хүүхэдтэй хүмүүсийг томилтоор ажилуулахгүй байх, илүү цагаар ажилуулахгүй байх гих мэтчлэн хүүхэд хамгааллын бодлогыг нэлээдгүй одоо хуулиндаа тусгаж өгсөн. За байгууллага болгоны одоо оролцоо маш их чухал юм шүү гэдгийг бас хөдөлмөрийн тухай хуулиараа оруулж өгсөн байгаа. 43-р дээр байгууллага болгон ажилтныхаа ар гэр ажлын балансыг одоо бас сайн гаргаж өгөх, за хүүхэд хамгааллын бодлоготой байх зэрэг одоо асуудлуудыг оруулж өгсөн. За нөгөө талдаа хүүхдийн төлөө үндэсний зөвлөл гэж байдаг. Хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийг ерөнхий сайд ахалдаг. 2018 оны тогтоолоор байгууллага болгон эцэг эхийн зөвлөлтөй байх ёстой гэсэн ийм чиглэлийг гаргасан. Тухайн байгууллага дээр өөрсдийнхөө хүүхдүүдэд чиглэсэн одоо хөгжлийн хамгааллын бодлогыг байгууллага болгон гаргах боломжтой юм шиг гаргаараа гэдэг ийм уриалга. За хүүхдийн үрэг бас төгчлж гаргаж өгөөч. Хүүхдийг цоочтой одоо ганцаар ингэ бити одоо цоочтой үлдээгээч. Ахан осол одоо маш их байгаад байна. Ийм учраас хүүхэд харах хүн байхгүй байгаа бол төр одоо саатуулах газар байхгүй байгаа бол ажил дээр аваад төр ээж авихад иргэд бай, хамгаалагдсан орчинд бай. Энэ дээр хүүхэд бүрт одоо хүн болгон одоо анхаарах ёстой юм шүү гэдэг ийм одоо уриалгыг бол гаргаж байгаа. За эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрийг тусгаалж бид нар одоо гаргасан. Энэ жилийн хувьд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас эмэгтэйчүүдийн ажлын байрыг дэмжих хөтөлбөр гаргасан байгаа. За энэ дотор бол нэг хэсэг нь бас хүүхэд харах үйлчилгээний нэг жижиг хэсэг. За эмэгтэйчүүдийн гэрте одоо бас байгаа бол асаас ажиллах, зайнаас ажиллах, гэрээсээ ажиллах энэ боломжуудыг бас бүрдүүлж нээлттэй болгож өгч байна.
За цаашид яг ийм байдлаар хөдөлмөрийн зах зээлд эмэгтэйчүүдийн оролцоо тэр дундаа шийдвэр гарах түвшинд эмэгтэйчүүдийн квотыг нэмэгдүүлэх тал дээр салбарын амнаас бодлогын хэмжээнд анхаарч ажиллахаар төлөвлөж байна. За төрийн албаны зөвлөлч мөн 2019 оноос эхлэн шатраатаа тодорхой ажлуудыг хийж эхэлсэн. За үүний үр дүн ирэх жилүүдэд тодорхой ахиц дэвшил гарна гэдгийг ч мөн хэлж байлаа. За шийдвэр гарах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоо нэмэгдснээр тэгш боломж тэгш хүртээмж бий болох юм. За өөрөөр хэлэх юм бол эмэгтэйчүүдийн дүн хоолой шийдвэр гарах түвшинд хүрснээр за бодлого шийдвэрт нөлөөлж тодорхой ахиц гарна гэдгийг ч эмэгтэйчүүдийн төлөөлөл чуулганд оролцох үеэрээ хэлж байлаа. За хувийн хэвшилд бол эмэгтэйчүүдийн оролцоо их байдаг бол за төрийн албанд эсэргээр энэ тоо бол бага байдаг. 14.5-17% гэдэг бол энэ бол харьцангуй бага тоон үзүүлэлт байгаа юм. Зөвхөн ур чадвар дээр үндэслэж шатлалыг нэмэгдүүлэх байдлаар төрийн албанд бол эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх тал дээр анхаарна гэдгийг ч мөн хэлж байлаа. За өнөөдрийн байдлаар төрийн албаны зөвлөлд 300 орчим шийдвэр гарах түвшний сул оронтой байгааг ч мөн төрийн албаны зөвлөлийн дарга хэлсэн. За үүн дээр үнэхээр ур чадвартай мэрэгжилтэй боловсон хүчин орж ирвэл за шатлал харгалзахгүйгээр одоо томилох ийм эргэцүү орчинч бүрдснэгч мөн чуулганы үеэр хэлж байсан юм а. Тань талбартаа хамтаас үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөрийн төгсгөлд цаг агарын мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэе. Бидний мэдлэгсэн тайм тайлбар мэдээлэл хөтөлбөрөөр үзэж та бүхэнд шууд хүрэлээ. Анхаарал үзсэн үзэж та бүхэнд баярлалаа.